За одоо. Хөө ямар их бэлэг байгаа юм бэ? Тэр амар дуустгүй юу? Юу? Наалиг та. Өчлөрэ энэний асуултыг алгасый. За энэний баг арт урдлахгүй бол бүгдийг л уншиж үтсэн дээ баг тий. Өч чи зээгүй ингэж арга яах вэ? Тэгээд орчуул тэгэл бүгдийг нь уншиж. За. Тэгсэн их гээд арга. За. Толгойд байгаа чинь нэр юм уу бас? Нэр юм уу? Нэр. Утас юм уу? Утас юм байл хаттай байна. Samsung Galaxy A7 гэж штэ. Би өөрөөсөө Samsung-г ярьдаг штэ. Би өөрөөсөө барьж үзсэн штэ. iPhone байдаг таяа. Вау! 12 жил ямар амтан багтаагүй вэ? Вау! Тийм ээ. За зүр байл. Хайцаа задлаж болно штэ. Задчих энийг. Хайцаа надад задлаж задлаад офисын тань. Энэ үзэгчдэд очих байлээ. Энэ л хараа битэйшд ирсэн. Одоо битэйш энэ. Энд тэт нөгөө лацтай байгаад байгаа хөөх. Лацсан нь авчих юм уу? Аа. Гэтэ энэ өөс апдейт зүг альсан битэйр өөс таах болж байгаа юм чи тээ. Сентрал Эшиа Монгол юм уу? Дотроос нь юу ч гарч ирж магадгүй. Question box.